Дэлхийн монголчуудын Англи радио 81.3 хөргөлгөн дээр сугаар тарлан сонсож буй эрхэм сонсогч өдөр таны энэ өдрийн амар амгалан дахиалтгай 7 өнөө бүрийн даваагаас баасан гарагийн 17 цаг 15 минутаас радиогийн 3 дугаар студиэс хөгжилтөө хөнгөн байцгаа сүрэтэгаар яана нэвтрүүлэг маань эрхэм сонсогч өдөр тань шууд үрдэг. Өнөөдөр 2023 оны 10 дугаар сарын 6-ны баасан гарагийн яана нэвтрүүлэг эхэлж байна. Студид хөтлөгч Номо Хаш Мөөги гэрлээ найруулагчаар Амгалан Баатарын ганц өнөр ялж байгаа. За нэвтрүүлгийн хамтран ярилцагчаар бүх бараа үйлдвэрийн үнээр монголчуудад өргөх болор чимэг онлайн шоп за мөн Potential Spray-ор хамтран ялж байгаа. Баярлалаа. За өнөөдөр бид бүхний хамтдаа ярилцах сэдв хизээ санхүүгийн эрх чөлөөнд хүрэх вэ гэдэг сэдвээр ярилцсанаа. За дөрөв хөтлөгч хизээ нэгэн цаг санхүүгийн эрх чөлөөнд хүрнэ гэж итгэдэггүй. За би бол хашихыг хүрцэн хүн гэж бодчих. Аа. Хүрцэндээ яах вэ? Тэгээ ер нь хашиг бол итгэх шаардлага байна. Би нэг юм хэлсэн. За хүн хизээ санхүүгийн эрх чөлөөнд хүрдэггүй гинэ. Одоо нөгөө нэг Билл Гейтс илүү нөгөө нэг Microsoft-ийн эзэн чинь мөн үү? Наа нэр мэрийн буруу хэлээдлээ болж явах үү те. Тэр хүн хүртэл бурхнаа буруу дуудчих. Чи санхүүгийн эрх чөлөөнд хүрэхгүй. Тэр хүн хүртэл биш те. Ингээд нөгөө нэг өөрөөх байга байдалд ингээ мөнгөндөө хандгуу гэж байгаа шүү. Биш. Чи яа мөнгөнд ханахгүй бол гэдэг. Юу хараа. Тэгэхээр чи санхүү эрх чөлөөнд хүн хүрэхгүй. Санхүүгийн эрх чөлөөхөр хүмүүс нэг шал өөр юм боддгий. Тэр миний санхүүгийн эрх чөлөөг би хэлэх үү? За. За. Тэ мэ? Би яг нэг ядарсан хэрэг юм те. Аа. Тэгээд нэг эхнэртэй бүх мөнгөө атгуулдаг байлаа. За. Тэ. Одоо би задарсан ирхүн болсон. Тэгэхээр одоо юу гэж боох гэдэг вэ? Одоо их тэрээс их нэртэй атгуулдгүй болсон. Энд нэг санхүүгийн ирэх чөлөө гинэ. Атгуул. Одоо нэг үгээр хэлэх юм бол би өөрөө мөнгөө зарцуулах захиран зарцуулах ирэхтэй болсон. Аха. Тэгэхээр энүүний чинь ирэх чөлөө гэж би бодоод байгаа байхгүй юу? Тэгээ би ашиг санхүү ирэх чөлөө гэж хэлсэн. Тэгэхээр нэг юу дутаа юм авах мөнгөтэй ирэх чөлөө төрсөн гэж би бодохгүй байгаа байхгүй. Тэгэх бол хин ч өрөхгүй үсттэй. Тэгээ ингээ философт одоо. Гүг нэр нэр тийш. Яа хин ч өрөхгүй. Ари тэгээ яг хийсэн яг. Яг ингээл философт одоо өвчгөлөөд байна гэсэн. Яг л тэгээ. Тий ари тэгээ. Та одоо ихтэй атгуулхаа болсон юм уу? Өнгө ч өөхгүй шүү дээ. А та ингээ баран солгоо гүрээд байгаа юм уу? Тий. Тэгтээ хүрдгүү л дээ. Тий. За би санхүү гэрчлээд бол хүрхгүй хүрхгүй. Ягаад? Таны санхүү гэрчлээ яг юу юм? Юу юм юу юм? Би юу юм бэ? Тий. Гүчин ингээд ядаж дараагийн цалин хүртэл мөнгө байж юмэр шүү. Тэгэл бол. Яа, чи өөрөө үрж ийн гэдэг чинь эргчлээ байхгүй юу? Гүйх тийм мөнгө яхаа үрдэггүй. Энэ өөрөө үрдэггүй баха. Наад чин боож. Өөрөө үрэн шүү. Чи үрэхгүй ээ. Чи мэдгүй би чамаа үрж байгаа. Одоо над карт явуулчихлаа шүү. Бүх бүх гэдэг одог юм мэдээлэл нэгтэр дээр нацдаг те. Нэр ингээс хар юм уу яах? Гүч байгаа штэ. Байгаа мó. Та тэгээ яагаад хоцролтой шилжүүлэх гэхээр энэ нь агаад ийм. Гач ээд юм гараад 3000 төгрөг авчирч өгөхөлтэй юм штэ. Шилжүүлчих болно штэ те. Тэгээ та интернет банкгүй гэсэн үү те? Тий зүгээр би карт та гэхтээ. Йой. Тэ санхүүгийн хэрэгслүүд би хүрэхгүй ээ чаас би тийм амар лаг толгой ажилтдаг хүмүүс. Эхлээд чи Билл Гейтс шиг бол л хэвээр. Санхүүгийн эрх чөлөө гэдэг чи яг юунд хүрэхээр санхүүгийн эрх чөлөөнд хүрнэ гэж байна? Мөнгөнд уусахгүй л тэгэл болоо шүү дээ. Санхүүгийн эрх чөлөө нэг тийм философтой байх юм байхгүй шүү дээ. Зүгээр л чи ингэ мөнгө санаа зовхо болохоор л санхүүгийн эрх чөлөөнд хүрнэ шүү дээ. Тэрнээс хашгиш ийм домбо юм ярихгүй. Билл Гейтс ч нэгтийн ийм яриа өгсөн байсан шүү дээ. За би бол баян хүн биш ээ. Тэг. Энд дараа хүн мөнгөтэй болох нь гээд хашаах Билл Гейтс мэс ингэ солиорол явчихдаг. Надаач баян хүн байлгаа. Тэр тэгсэн чинь тэр хүн чинь хин ингээд гэсэн чинь юу онгоцны буудал дээр сонин авах гэсэн чинь мөнгө нүргүйсэн чинь тэр сонин зардаг хүн үнгүй сонио өгсөн гэсэн. Мэ гэдэг хөө. Харин ингээд солиордаг баг. Амар баян нөхдөд тэр гэх юм яа тий мөнгө ч болох шилтэй. Бидээ тэгэж юу яа? Хитээч үлэхгүй. Мөнгө хизээч хүнд хангалттай байж чадахгүй. Бидний санхүү гэрч хэлээ бол санхүү гэж компьютер хад дэлгэсэн бичээд тэрэндээ хүрэх гэсэн. Би шигээр л бодож тэр. Нэр зүгээр ярьж байгаа чи тэгэж дэмэрдэг байхгүй. Йоо. Хүний зөв хүрэх. Чи ер нь ингээд их нэртэй мөнгө мэдүүлж үзээгүй юу? Аа. Оо, нэлттэй шүү дээ.
эхнээс цаа зарцуулна би зарцуулна. Оо анхнаасаа л дэ байсан уу? Би бол анхнаасаа бол мөнгөнд бол хөрөх ирэх байхгүй. Хэрвээ хашаахын тодорхойлолтоор бол би ерөөсөө насаараа л санхүүгийн эрхчлөлөнд орсон. Тийм байна. Явж байгаа юм байна. Би бол санхүүгийн эрхчлөлөнд хүрсэн хүн юм байна. Насаараа. Юу нэг эмэгтэй хүмүүс насаараа байдгийн биш үү? Бараг зүгээр ингэ төрхтөө санхүүгийн эрхчлөлөнд ирдэг юм шиг. Эрэгтэй хүмүүс яа гэдэг байхгүй юу? Айгуу зү юм. Одоо байгаа мөнгөө өгөөл болоо заяо. Гэтэл эмэгтэй хүн тэрий чинь одоо хүргэн, тэ яаж хүрвэх үү? Юунд нь зарцуулах үү? Юуг нь аних үү? Амар хэцүү юм чинь байж өвчтэй байхгүй юу? Тэ анх ингээд нэг юм гашуун юм уух гал ингээд заримдаа ингээд гоох хэрэг гарна штэ. Тэгэхээр надад юу гэдэг вэ? Чи өөрийнхөө мөнгөөр чи өөрөө олоод явах юм бол би чамд юу ч хэлэхгүй гэдэг байсан. Одоо тэг юм хэлж гин. Аа хэлнэ штэ. Тэгэхээр хэлнэ гэдэг чинь би санхүүгийн эрхчлөлд төрчих юм байна гэж би бодоод байгаа байхгүй юу? Тэ. За энд нэг хүн ингэсэн байна. Монголд санхүүгийн эрхчлөлд хүрэх хэцүү. Зүгээр л тогтмол ажиллая гээд сайхан амрах үедээ амраад явж байхад санхүүгийн эрхчлөл юм да. Хашаахан хэлж байгаа та санал нэг байна. Тогтмол ажиллая гэж байгаа юм чинь мөнгөтэй өөрөө өрн гэдэг чинь санхүүгийн эрхчлөлөө. Тэ. Та нарыг ингэж утгаар яа санхүүгийн эрхчлөл. Яг гоо хэрэг нэг гоё үгээр тайлбарлаж. Аха. Хизэж үрхгүй. Гуйлах чин ядуугаа нэг гоё үгээр тайлбарлаад хэлэхгүй шүү. Гоо заримдаа тэгээ надад гуйлах чин л юм. Баян л тэгээ би одоо юу болж байна? Та баян гуйлах чин. Гоо үнэн юм ярьж штэ. Өөрө зарцуулан захиран зарцуулах эрхчлөлтэй болно гэдэг чин л эрхчлөлөнд үрээд нь штэ. Аха. Тий. Надад одоо чи юу авчлаа гэд надад хардж заглахгүй штэ. Би тэгвэл 18 настайгаас санхүүгийн эрхчлөлөнд төрсэн юм байна. Угаса би дагаад ажлыгээ мөнгө олоод те өөрингөө орлоготой хинээс ч хамааралгүй болсон юм чи. Би бол гоё диваач д очиж санхүү гэсэн. Мөнгөгүй байсан ч гэсэн өөрийгөө болгоё яваад энэ санхүү гэрч хөлөө мөн үү? Би л хэрвээ би л гэж тэгээд би тэнд нүс бол гутлаа тайлаа шиднэ. Тэр гутлаа өөрийгөө зогсооч. Ил та нар битий тэгээд донгосч юм. Харин яг би гэрлэгч юм астер уньсан нийтлэг уньсан баггүй юу? Энд яг домборц л хэлээ л дээ. Гого хараа тэгэж домбор домбор хэрэгчлэн төрнөгдөг чинь өөрөө хэрэгчлээ байхгүй юу? Тэгээд тэгээд хамгийн гол нь тэр тэгээд одоо ингээ өөрөө ингээ баяцсныхаа дараа тэр хүнээ олоод нөгөө сонин зардаг хүнээ олоод угаасаа баян байсан байхгүй юу? Тэгээд би одоо танд ингээ туслах уу гэдгсэн чинь үгүй та намайг таньж нүс таньж нь бэл гэсэн. Тэгээд би танд одоо ингээ туслах уу өсчихгүй яагаад гэсэн чи аа тээ би тэ тэр үед ингээ ядуу сонирхол борлуулагч байсан. Одоо чи тэгэхэд бол дэлхийн хэмжээнд өрсөн тэр бомтаж. Тэгэхээр айгүй хайрцангой ойлголт байгаа ч дээ гэсэн байна. Тэр ингээ би л гэсэн бол би л гэсэн шүүх төгөхөс. Намайг дөрмж. Миний ястууд ч байгаа. Тэгэд муу нэх хөө. А тий. Аа тэр ингээсэн байсан байхгүй юу? Би ашгаа хизэнэ гаргаад авцсан. Энэ бол одоо миний одоо баг нөгөө нэг юу яасан одоо нөгөө зартлаа ингээ ашиг гаргацсан одоо нөгөө ашиг авах байсан юмнаас л би чамд өгсөн гэж хэлсэн байхгүй. Тэгвэл надаас баян хүн бол тэр сонирн бодлоо. Тэгээд баян хүн гэхээр хараа яг тэр юу ч хамаагүй донгосох тэр хэмжээндээ очих нэг л чинь өөрөө эргчлөө авахгүй юу да. Тийм баяжаал те. Тэгээд харин мөнгө тийм чухал биш шүү дээ гэж тэгэж ярьж байгаа бол тийм дээ. Гэтэл гэрлээ та хоёр яаж ийн гуйлахч юм байж ажлыг хийж чадсан юм ярэ. Тэгээд ариугай байчингуудаа мөнгө авахгүй бол мөгийн хаан амьдэрч байна. Ахан хэд өссөн газар амьдрах чинь жаргал. А гэрлээ, гэрлээ. Одоо энэ хоёр амар баяжчихад заяо. Өдөрт бөнгө гэхээр хэрэггүй юм бин гэж сууж яхад. А тэнгууд би тэгэн. Би өөрөөсөө баян үнтэй таарсан. Гэрлээ гэрлээд би мөнгө авах уу гэсэн. Гэрлээ ямар ариун нэнди юм бэ? Тэгээд яаж үтчих юм бэ? Амьдрал тэгэж ярихгүй жоо. Өнөөдөр нэг уржиг дээр нэг ажил дээр багтлаад. Аа юу? Тий. Яаж багт? Амар багт. Амар багтлаа заа юу. 400 сая төгрөг миний салангаас морт гусдах гэж байна. Тэгэл татар юу болоо зүгээр. Гачин болсон шүү дээ. Нөгөө санхүүг ихлэв. Тий, санхүүг ихлэв дүрцэн юм бол бүр өстэй. Би 8 цаг үгүй. Зүгээр миний нэр хүндийг хамгаал мамгаал те. Тийм байсаа гоо. Тэгсэн ч зүгээр шалаар нэг шалаар. Зүгтээ баат чич. Марк бич. Яа нэ амь олчихгүй. Чи сахиа зогссон шүү. Яа. Зорлоогүй.
бараа гэдэг хэсэгтэй. Нэг бараагаад явчихлаа байж. Би дөрөвдөө бай. Тэгээ би дотроо боллоо. Тэний хөдөлгөөд юм шүү дээ. Гинтг үсэрчихвэ дээ. Тэгээд өлөөс мөлөөс нь авахгүй юм. Би бүр гээд нэг ч таар цогсон шүү дээ. Хамгийн амар нэ Эйлл радигийн хөдөлгөөч хааш амин орлогыг оролт зав. Яасас 400 мянга өөр. Нөгөө зүгээрэж хад 400 мянган төгрөг хох гэж чадчихсан амуучул. Хасахгүй юу? 400 мянгаар үнэлчихэж байгаа байхгүй юу? 400 мянгаар үнэлчтэй гинэ. Би өөрийгөө 300 мянгаар үнэлчихсэн. 400 мянга хашаа. Би нэрнгээс одоогоос 10 жилийн өмнө 300 мянгаар үнэлчихсэн шүү дээ. За за 400 мянга яг одоо шилжүүлвэл хашихыг үгүй. Тавд өдөр болж гээ. Номын тэнцээ 300-аар тангалттай л. Үгүй гэхдээ одоо энэ Баярмаа таш гэд хүн битсэн байл та их мөнгөтэй байх нь амьдрал сонирхолгүй болох юм шүү. Үгүй харин тэр нөгөө нэг би яагаад дээр бас нэг ярьжсэн болоод үдсчээд ярилцгаа. Мөнгөчгүй ээж шиг цаглаг юм ярьдгийм байр. Тийм байх ёо. Бол үдснийхээ дараа ярил үнэхээр хэдүүлээч гисэн дээ тий. Яг нэг ярьсан юм яриа өөдөө. Үгүй угаасаа харин тэр нөгөө нэг би ярьжсэн мэт тэр нөгөө одоо нөгөө газрын тосоо зарж амьдрдаг газар байж тээ тий. Одоо тэр Сауди Арабын тишгээ нөө каос гэрэлсэн газар. Та нөгөө найз ч нөгөө байж ч байдаг. Каос гэрэлсэн газар. Гүй. А тий Катар. Катар эмгэн хэлсэн байсан шүү дээ. Бид нар чинь Катар эмгэн яах вэ? Бид нар ямар ч аз жаргал алах гэдэг л шүү дээ. Би бас тэгээд ярасан. Амар газар суучаа тэгээд байна уу гэж амиггүй машин унчаад. Гүй тэд нар чинь угаасаа ингээд угаасаа сар болгон улсаасаа 100 сая доллар ч илүүтэй ингээл аваад л ажилт. За энэ ёстой чи нэр хамаагүй цуурч шүү. Энд чи хараа энэ чи юу гэдэг гэж ядуугийн синдром гэдэг чи. Ядуу тэгээ баяжч чадахгүй тэгээд эрэнгуута баяжих муухай мөнгө алс жаргал биш. Катар руу явж завх уу? Нэр бараг л тгийж бодсон шүү дээ. Юу ингээд өөрөө ингээд гайгүй ингээд бодоод ингээд явж исэн чинь нэг гоё юу хаусанд орлоо. За. Тэр амьдралыг хараад би шууд ёо би ч юм хэлэлдэж татчихсан шүү дээ. Тэгэхээр мөнгө бол ер нь хүнд хизээ тутагдна. Гэтэ та ер нь их мөнгөтэй байх юм бол гээгүү их мөнгөтэй. Хаус үцээд тийш дээ. Гого. Бидний бол айлтгүй. Үтээгүй. Тэр чинь зүгээр л би айлт зочилд оронгуудаа төрсөн бодлоо ярьж шүү дээ. Тэгэл авч ирээл ойлаа. Тэр гадаана гээд тэр юунд нэг машин л байл та. Анх ярьснараа л байл та. Уг нь тэгэж боддгий. Би ер нь гайгүй гэж боддгий. Тэгэж явж байгаа л өрсөд ингээ тий одоо тэр урагшаа мургшаа явах чинь тэгэл ёо би зүгээр тийм амар баяа айлд орох юм гэсэн энэ балиар шуналтан дий яваа шуналтаа заваа юм уу гэж боддог хутга дисэн бахта тий энэ бол угаасаа хулгай болгоо би бас тий ер нь бол би бас хүүхдүүдээ гэж хэл баян хүмүүс зовдгий шүү намтгий баян хүн зовдгий катар тэр эмгэн яа Баян үнийг балаг тойрохгүй гэдэг бүр кино үртэл байна. Йой. Тэрөө тэр амьдралд яг тэр тэгж ярьж исэн эмгний долоос бол гэрлийн чуу тэр эмг задна. Юу ч бодлоо ятгах. Даруулаа чи зовлонтоор ангараа. Жаргалаа би зовлонтой энэ дүрээд гэдэг. За олон өдрөөд 17 цаг 28 минут болсон. Манай найруулагч санал асуулга оруулсан байна. Та өөрийгөө хизээ нэгэн цагт санхүү хэрэгчлөөнд хүрнэ гэж итгэдэг үү? Нэгд нь итгэдэг буюу боломжтой. Хоёр нь итгэдэг. Тэргийн тодорхойлолт. Итгэдэг буюу би чадахгүй дээ. Гуравт нь хүрэхгүй ч гэсэн хүрэх гэж хичээсээр дуусна. Дөрөвт нь хүрэх гэж оролдохгүй гэсэн байна заяа. За санал асуулганд итгэвтэй оролцоораа. Нэвтрүүлгийн хамтран аялагчаар потенциал супер хамтран ярьж байгаа. За за энд хамаагүй ярьж болдгүй юм. Бид уучлаа хэлээд өгчих. Ирчүүдийн хүч хиймэрийг сэргээдэг тийм бэлдмэл байгаа. Хөөх ин чи хиймэр сэргэн гэж шүү. Нама ирчүүдийн хиймэр гэж юу вэ? Хиймэр нь хамт байдаг бол хиймэр сэргэн сэргэн тий. Тий. Тий, хиймэртэй юутайгаа бүх юм нь болсно. Тий. Аа, тий. Босоо цагаан хиймэр чи тэр юм. Ha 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 ha!
үндсэн энэ яг юуны аман тайлбарыг унших юм бол энэ нөгөө нэг шөнийн 22 цагаас 23 цаг 24 цагаас хойш уншмаар юм байгаа байхгүй юу? За ер нь бол ирчүүдэд зориулсан. Тэгэхээр ойлгомжтой манай ирчүүд нэг ойлгож байгаа, энэ нэг сонсож байгаа бас эхнэрүүд нь ойлгож байгаа тийм ээ. За тэгэл ерөөсөө имэн санд оронгууд хар савтай нэг юм байгаа. Гэтэ би энийг сонссон нөгөө нэг юу юм бэ гэж ер нь аяанда ингэж нөгөө нэг тэтгэж Аачма аачма сайжруул Шот яг шот Ахц басаж байгаа юм За энэ чинь угаасаа энэ Виагра биш. За тэгээд найрлаганд нь цагаан хүн орходоо зилэн зангу, эл органы цайр гэсэн юм дөрвөн төрлийн зүйл агуулагддаг байгаа. За ахаа утасныхан дугаарыг хэлж өг. За тэгээд имисэнд ороод ботенцийн супрор гэж асуугаарай. Босоо цагаан хүн юм гэж асуудаг. Ойлгохгүй шүү дээ. Йоо. Эндрэ ирчүүдийн хэмэр сэргэдэг. Бэлдвэл хаана байна гээд. А 80 47 20 74 гэсэн утас байгаа шүү. 80 47 20 74. Мөн 80 57 20 72. 80 57 20 72. За тэгээд жоргоогоор олгогддог байгаа. Тэгээд ирчүүдийн эрүүл мэндийг хамгаалагч ботенцийн супрор өдөрт нэгийг уугаад за тэгээд тэрх асуудлуудыг чинь шийдэж өгнө. За тэгээд махан хоолны дараа уудаг байгаа шүү. Махан хоолны дараа өдөрт нэгийг уу. За ингээд нэвтрүүлгийн хамтран аялагчаар ботенцийн супрор хамтран аялаж байна. Баярлалаа. Өнөөдөр бид бүхний хамтдаа аялалж байгаа сэдв хизээ санхүүгийн ирчүүлөнд хүрэх вэ гэдэг дээр аялалж байна. За тэгвэл би тун удахгүй хүрэх байна. Таны хувьд санхүүгийн ирчүүлөнд хүрнэ гэдэг яг яа гэсэн үг вэ? Яавал та санхүүгийн ирчүүлөнд хүрсэн гэж үзэх юм бэ? Одоо бол би дуртай юм авах уу? Хаал би санхүүгийн ирчүүлөнд үрж гэж үзэн. Дэлгүүрт ороод ядтаа нэрээ тэр чинь ийм англитэй байхгүй юу? Шаттай байхгүй юу? Өө гэхдээ надад л одоо ингэ санагдаад байна. Одоо бид нэг ингэ дэлгүүрт орохоор ингэ татгандаг шүү дээ тий. Татгах татганж байгаа л тий. Татгандаг юм уу? Йоо. Ганц өөрөөр ингэж яг хэрэгцээтэй юм аадаг шүү дээ. Чихгүй ингэ л зүгээр энийг хэрэгцээгүй юм авдаг бол тий. Хэрсэн үтсэн болгоно ингэ даваад гармаар байгаа. Яг үнэ тийш дээ хоёлаа. Тийм ч юм уу? Аа. Хой ч ингэ л ямар ч юм нүүн асахгүй алим тийм чи идэх юм идэх юм ямар хамаатай юм ямар хөө дээ шүү дээ өндөг мөндгийг бол шүү дээ гасахгүй аав тийм идэх юм ямар хамаатай идэх юм нэг шоп хийх гэж байна аа мушээ нэр чи идэх юм байгаа ихтэй дурч юу ядахна гэрлэн шиг идэх юм ихтэй дурч садар атах юм Тэгээ ингээд хөрөгч ангологууд байнга алим байждаг. Гэхдээ өндөг үү? А тий. Үе. Нэр дандаа өндөг байдаг гэсэн тэ танад. Үгүй та нар ч бодоод яа. Одоо болооч энэ чинь хэдэн жилийн өмнөх яриа шүү дээ. Яа. Хэдэн жилийн өмнө. Йоо та нар одоо болооч ичээч. Алим дараа түр бид нар яаж ийн? Гэр дэролыг хоёр өрөө зэжлэх. Бада жилдээ бол хинаалыг хоёр өрөөс барай. Дүрж байгаа шүү дээ. Шинж цагаад хүүхдээ баяраад л алим байна. Дүрхийг хоёроо зажилмар байгаа хгүй юу? Йоо, нөгөө хоёроор зажилахаар аман томдоод идэм аа. Нэгээр зажил. Аман доош дүрхийг хөшөөд. Ханц дээ. Йоо, хоёроо таг юм бэ. Йоо. Идхийн хэрэгчлөө дүрч. Би дэр олон хэрэгчлөө дүрх юмсэг. Аваа шууд хоёроор нь зашлаа. Санхүүгийн хэрэгчлөө бол унтаж байхад хүртэл дансанд мөнгө орж байхыг л хэлэндээ л гэж. Йоо ямар сайхан. Гоё юм а. Нэр өст ямар гоё юм бэ те. Унтаас ирэхэд мөнгө. Яг тэгэл хара инги. Яг нөө цалин буудаг өдөр ажилдаа ирэхгүй унтаад үлдчих. Мөнгө даасан ч мөнгө авахгүй шүү дээ. Йоо. Унтчихад. Зүгээр цалингаа буух үед зүгээр таньдал байж л даа. Сүсэглэн. Өөр юм бодотоо. Йоо. За ер нь бол хүмүүстээ хашахтаа санал нэг байна уу? Хашихын үнэ л гэж байна. Өөрийнхөө олсон мөнгөийг хин нэгнээс хамааралгүй хэрэгтэй зүйл зарцуулах нь санхүүг хэрэгчлөө л гэж. Тэгээд дээрээс нь бас нөгөө ингэдэм юм шиг санагдсан. Ингээд нөгөө нэг одоо хэдүүл ингээд хямдхан ингээд амар олон юм авдаг гэсэн аахгүй би өмнө нь. Олон л байл одоо жишээлбэл хямдхан гутал гээд одоо бас айж жоохон сайжраад байгаа юм шиг байна. Сайжраад. Тий. А эрсдөрөө өдөхгүй байгаа юм уу? Чи огцон байчихж байгаа шүү. Ни жоохон чанартай гутал аваад өмсчи. Ой, тэгж харж мардаг болсон бэ. Тийм бэ доо. Тий. Зөвхөн машин авч игээл хөрмөө хийгээл чанартай гутал аваа. Арил арил чиний насан дээр би өстө нэг нөх гутал 5000 л байлаа шүү дээ.
За одоо гэхдээ энэ хүний комментноос бид нар ингэж мэдэгдэх юм байна. Хүмүүс нийтлэг, хүмүүсийн нийтлэг алдаа баян хүний мөнгө цацтал гэж боддог. Харин эсрэгээрээ хамгийн харамч нарийн хүмүүс байдаг. Юу н хашаах юм бэ нөө? Яг би чамаас мөнгө харамлаад байсан. Тэгэд би одоо санахгүй. Өөрийнхөө хүссэн юмэг авна гэж байгаач. Өөрийнхөө л хүссэн юмэг авна харин. Бидний хүссэн юмэг авч өгдөггүй. Хончичоо. Ти харин хэм гоочтой. Тэгээд өөрийнх нь хүссэн юм ганц нэг тамих мамих тэг нэг юм жижиг гэн тоглоом машин. Тийм л юм байна. Тий, тэгэл. Хямдхан тий. Эсвэл эхнэр нь ингээд толгойг нь батцсан шоома тий. Чи санхүүгийн эрчлөөтэй хашаа гэдэг. Адгуулчихно. Тэгсэн тийм магадгүй багдгүй. Хашах баянаа нуусан гуйлах чи юм биз дээ. Гинэ дэрийг. Угаасаа баян хүний тэгнэгээд байгаа юм шүү тий. 300-аар номог авъя гэж байна явах юм уу 300-аар тэр ихдээ 10 жил 300 одоо 350 чи 10 жил нараж байгаагүй ёо би яа 300 мянгаар өөрийгөө үнэлсэн гэхээр би тэр үед яасан байхгүй юу халтуур хийж олсон 300 мянгаараа би утас авч исэн байхгүй юу тэгсэн чи утсаа алдсан байхгүй юу тэгээ ингэж амьдрахаар үхэх юмсэн гэсэн чи ийм хүнтэй байсан юм уу гэ тэгээ би 300 мянган номог олж исэн ш бас сайхан түүх байна Яа, бас гай юм дөх байт. Нөө бүр яг тэр бумтан болсон хүн шиг ярьж штэ тий. Яг гойстай энэ нэр iPhone одоо хайчих та гэж бодох нь штэ тий. Ээ би ямар 6 сая үнэтэй биш тий. Ашиг ууч авчих юм баху. Үндэ iPhone биш л тий. Би таны хүндээ ууц. Үгүй үгүй. Тий, үгүй мө. Уй нөгөө үнтэй уцаа яас яха? 5 сая уцаа. Ихтэрт өгч, ихтэрт өгч. Оо! Бүгдээ. 5 сая уцаа ихнэртэ өгөөл. Тэгэл аа. Одоо 8 сая уцаа ярьж байгаа. Яа. За, одоо мадраа та 17 цаг 36 минут. Миний уцыг одоо хүмүүс аа энэ ямар уцаа ингэ мэдтгүү ш. Хорог. Миний гүсрийн Samsung гэж үдээ шүү. 36 минут олсон. Оо 37 олчлоо одоо бүр. За, нэвтрүүлгийн хамтран аялагчаар бүх бараа үйлдвэрийн үнээр монголчуудаа хүргэх болох чимэг онлайн шоп хамтран аялаж байна. За, Стамбулаас шууд одоо нөгөө нэг лайв хийж Нонд юугаа бараага үзүүлдэг юм билээ те. Аа. Тэгээс нөгөө цахиалгаар хийх юм билээ. Тэгээд бүр өдрөөс хон лайв хийдэг гэсэн. Оо за. Тэгэхээр би цахиалгах цагаа бараага харж болох юм байна те. Тэгэх нь байна. Яг ийм юм байна, ийм байна болж ийнү үгүй. Тэгээд надад харуулчаад лайваар харуулчаад. Энэ бол онлайн шопод яг тэгдэж штэ. Яг бүр өөртөө бүр ингэ өмс өмсгөлний ийм юм байна гэж мэг өмсүүлдэж штэ. Би гоё тэгвэл дотор хувцас их. Болгоч чимгэ. За өмсөд үзтээ. Гэхдээ ингэж байгаа байхгүй. Гэхдээ хүний онлайн. Тийм ер нь бол ноос ноолуур нь тийм бүтээт хүнийг илүү төлхөө авдаг гэсэн. Ноолуур нь дотоож авмаар байна гэж. VIP захиалга. За тэгээ та шууд Түрклөө нөгөө интернет дугаар учраас 7212 7885 гэдээ утсаар холбогдож олно. 7212 7885. За тэгээд болорч юмэг онлайн захиалга гэж утсаж үзьхүү. Грилээр залгаад тэгээ грилээр залгаад хийнэ. Грилээр бичээ. Тэгээд Facebook page руу н орох юм биш үү? Хаяг руу н орох юм биш үү? За ингээд нэвтрүүлгийн хамтран аялагчаар бүх бараа үйлдвэрийн үнээр гэсэн урайта монголчуудад өргөх болорч юмэг онлайн шоп хамтран аялаж байна. Өнөөдөр бид бүхний хамттай ярилцаж байгаа сэдв хизээ санхүүгийн хэрэгчлөөнд хүрэх үед гэсэн дээр ярилцаж байгаа. За тэгвэл бид дөрөөс хинэн төрүүлж санхүүгийн хэрэгчлөөнд хүрэн гэж бодож байна. Хашаа. Тот их охтой. Тийш. Хашаах л баг. Оо ёо. За. Эх, нэг олон орлогийн хүсвэртэй. Тийм. Тэгээ трийг амар нуун. Тийм, нуун дарагдуулдаг. Тийм. Хичнээн чим байгаа юм. Би хашаах шиг өсөн бол ажил хийхгүй. Оо, гари. Тийм. Одоо энэ чинь голоо цахиал ажиллая гэдэг. Ийм олон дийхгүй дээ. Ийм олон да ингээд нэг орлоготой хэрнээсээ 400 мянга төгрөг зүгээр ингээд амар болж байгаас дээ тэхэр чинь амар баян байгаа байхгүй. Оо, ёо. Тийм. Тэгэл ч шүү дээ. Рекламын тоглож байгаа. Би тоглоомор байхгүй. Тэр автобус дотор мотор зүгээр те. Зүгээр хашаахын зураг бол энэ тэмдэг явж байгаа юм чи. Бүрүү. Аа, за. Тийм, тэгээ тэгж байгаа. Ямар хүм өнгөн танахгүй гэдэг шүү дээ. Өөрөө эхлээл байгаа юм шиг. Тэр манай хашаах бүр амар гоё инээгээ сурцсан заяо. Ингээл ч үгүй. Хуй, бүр надад яаж тэ илүү шифигээр яаж тэр нөгөө постерын зураг авахулгаа урал ярьсан. Ярууса ингээл секунд минут тутам ингээл яаж ингээл яаж бүр сурцтай. Тий, сурцсан байгаа шүү. Харин тий.
Мон. За тэгээд хоёрт нь гэрлээ санхүү хэрэгсэнд орох бах. Тэ. За араас нь бас дахиад энийг л. Тэ. Бас зургатаар харагдуулах. Тэгээд яаж санхүү яаж гэдэг нь баяжаад байгаа мэдэхгүй. Номын голт нь ихсэн. Яаж баяжаад байгаа мэдэхгүй. Яаж гэдэг нь маркетинг албанд ажилт яаж мэдэхгүй. Хөлтэй номоос залуу хүн гэхэд те байртай, өөрингөсөн байртай, маш тантаа ажилд орсоосоо хойш авсан шүү дээ. Байртай, машинтай, сая хурмаа ийсэн. Тэгээ одоо чанартай хутлаа. Маа дүнчин бас ажилд орсоносоо хойш байртай болсон. Машинтай болсон. Яг одоорн сольж гин. Өөр форт мод чин үү? Тэгээ бас дахид нэг хүүхд гаргасан надад. Юу аа тий. Яа. Хүүхд төрөөс шүү дээ. Тий. Наа чи хэрэг. Тий. Зүгээр л жоо хүүхд төрүүлчих ба. Йоо. Зэр хүүхд юм байна. Ном бас хүүхд гаргасан. Оо тий. Чи зүгээр авч болох бүх юм авсан. Бас октоочд. Одоо ганцхан нууц авралттай байна. Нууц юм чинь тэгэл нууц шттэ. Бага ч юм уу гэж. Өмнөр бага. Хид хидээр очиж байгаа мөлөө. Мэдхгүй шттэ. Нууц юм нууцараа л идэг. Амар баян болчиход мөнгө бүхнийг шийдэхгүй гэж сууж баймаар байна. Амьдралд мөнгө жухал биш ээ гэдэг. За ингээд. Тийм мөнгө. А дэдэг. Цэвэр ус барьцсан. Тий, миний дүү амьдрал ингийн шүү. Гэтэ нэр яг бодит амьдрал дээр би яг ийм хүнтэй хажууд байж ирсэн байхгүй юу? Нөгөө гадаад хүн. Тэгээ ингээд нөгөө амар баян байсан. Тэгээл өөрөө тэр баянны амьдралын хэвэл мөнгө чухал биш ээ залуучуудаа. Тэр үед би жоохон байсан байхгүй. Гэтэ миний өөрөө би итгэж ирсэн нэр гэж. Аа мөнгө чухал биш юм байна гэж бодож ирсэн нэрээ. Гэтэ чухал биш штэ. Би ата өөр нэртэй шүү. Ингэчээ та мөнгө яхаа яхаа мөнгө яхаа яхаа тийм. Би бод гэтэ нэрээ хэцээц мөнгө гэдэг юм чи орчлол өгдөг гарчлал өгдөг л байсан. Зүгээр хэрэглээ штэ. Гэрлээ гэрлээ ингэж яхаа хүмшил төрөхгүй бол. Харин тийм. Таны хилээд үзтээ. Таны хилээд яг хүмүүс итгэх гээд байна. Кейфэй. Энэ болохгүй. Гэрлээ нэрээ хотлаа нэг. Хотлаа мэдгэдэг байгаа. Яа би юу нэр нөө явуулынхаа цэцэрлэг зүрэлд очиод аа бүнгэждэг тийм сайн юм биш үү гэж ялч заяа. Одоо боо яхад хоёр бүр зөриулж хилч чадахгүй гэсэн энэ үг. Хашаах тийгээ хэлэнгүүт баавих нь үзэлт унаа. Би гуйг гуй би хотлоос ярьчих хотлоо ярьчих. Йоо. Хүмүүс угаасаа баяу өмд дургүй байдаг ш та хаа. Тэ би баяу хүмүүст аюу сайн ш та. Ягаад? Мэдгүй. Хайр үрд идэх. Эцэг бахаруу. Хайр үрд идэх. Нэм бүлбүрст хайлж урсан ш та. Би яаж хайлж урсан юм? Гүй тэр баян үнийг тэгж байгаа хөстэй шүү. Чи бол хамгийн урд нь суцсан байсан тэ. Тэгсэн. Хамгийн урд нь суцсан алгаад ашаа. Өөрийн мэдлэг юу? Тэгчтэй байна гэх юм. Йоо, ятаа байсан. За, дараагийнхаа асуулт руу, сүүлийнхаа асуулт руу ормоор байна. За, сүүлийн асуулт нь өште тий. Санхүүгийн эрх чөлөөнд за, яаж хүрэх вэ? Одоо хөдөлгөгч тус бүр нэг нэг зөвлөгөө өгөөд өгөөд явъя сайхан. За одоо хурснаас их яваа. Харин тийм ээ. Хүрээгүй үү чи? Өөрийнхөө бодож байгаа арга. Хурцсан хүмүүс шал өөр юм ярь чи. Тэгэн штэ. За гэрлээ ашиг хоёр яасан. Яавал одоо сахиу ихсэн төрхий. Энэ нэг л арга хэл. Нэг л арга уу? Тийм, сонсож байгаа хүмүүстээ. Тийм, улаан өрлөө энэ дээ. Би нэг ингэж сонсож байсан. Монголд бүх юмыг мөнгө олгож болно. Аа тийж байгаа нэ. Гадаад яв. Гадаадаар аялал гэж хэлж ирсэн. Йоо яраа. Хамгийн гойлгч нь ярьж байгаа. Үсэгэл атар нэм битэр цаггүй битэр өчтөө арга мэд. Йоо цибал ийм арга мэд. Үшээ одоо энэ урчлангаас эхлээд одоо гадаадаар аялаад эхэлсэн. Одоо би одоо санхүү хөшөлөнд хүрсэн үнөө. Үгүй тэгээ та гадаадаар яваад энийг бис болгох юм бол гэсэн юм санаж орж ирэхгүй юу? Гүр зүүр л аялдаг шүү дээ. Гүгүй тэгээд юу өөхөн мөнгөр аялдаг шүү дээ бид нар бас. Тийм үү. Тий. Тэ чинь санхүүгийн хэрэгчлээ гэдэг байгаа шүү дээ тий. Яа. Яа. Та нар ихтэй ямар сонь үр дүнгүй явдیں۔ Тэр чинь ингээд өөрөөсөө илүү хөгжилтэй орнод уу яваад. Үр дүнгүй хийгээд байгаа. Чи тэгээ ирээ гараад юу олж харсан юм? Хөөе. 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 Хөөе.
орж өгөл ойрхон орхон гарч ямар юм байна. Йоо, би бас бодоггүй ш бодсоо. Одоо яаж нэг борц гаргаа зарч ийм гэж бодсоо. Хөөе, би тэр нөгөө нэг машин авсан ш тээ. Ийм олон ийм машин байвал би оруулж ирвэл гоё юм да гэж бодсоо. Хөөе, хөөе, бүгд энийг санаад байгаад байгаа ш. Энэ санаагаа услах ш таахгүй юу? За, санал асуулгын дүн гарсан байна. Та өөрийгөө хизээний энэ цагт санхүүгийн хэрэгчлөөнд хүрнэ гэж итгэдэггүй. Нэгдэн итгэдэг буюу боломжтой гэдэг дээр 308 хүн буюу 72%. Зүв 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 зүв. За, монголчууд баяжхнаа. Итгэдэггүй буюу би чадахгүй л дээ гэсэн хүн дээр 4 хүн буюу 1 хүн энэ 4 эвийг хөргий. 1 хүн заа. Би нэмчихэ. Хүрэхгүй ч гэсэн хүрэх гэж хичээсээр дуусна гэдэг дээр 54 хүн буюу 19%, хүрэх гэж оролдохгүй гэдэг дээр 21 хүн буюу 7%. Та 21 гоё гоё батрангуу гоё гоё амьдрал та. Гоё. Санхүүгийн хэрэгчлөөнд хүрнэ гэсэн энэ 72%. Яг хүүхээ өмжигсэн итгээлгүй шүү. Гайд би гоё штэ. Яа тийм хүн ер нь ийм гоё юм. Сүлийнх нь нүд хөрсөнгөө. Их чөлөө гэж ер нь юу юм бэ? Гэхдээ үхэ мэдхгүй л дээ. Үхэ мэдхгүй. Тэгж чад өчтдөг байхгүй. Өчтдөг байхгүй. Үзэн үчгээр чи дөө. Йой, бодсон зэбрөөр гингэнэ. Танад амтлахаанд ирсэн юм уу гинэ? Амтлаханд уу? Йой. Йоо, энэ ирчүүд л амтлуулах байх та тий одоо бодвол. Гэтэ хаа цинхэр юм байдаг тий задлаад үцгээр дотроо цинхэр юм байдаг. Чи бас тий чи бас ингэ жоохон ядраад байвал бас ууж болно. Тий тий. Гэтэ нэрээ уусаа ганц хиймэр мэмэрч биш. Хиймэр гэж юу? Яг хүссэн юм аа тэгэл онлайн захиалга хийгээл. Тэгэл захиалдаг байхгүй юу? Юунаас харин ичлгүй аваарай. Эмийн сангаас зарим хүмүүс ингэ нэг хичээ тойрлоод идэх гэсэн. Оо тийм үү? Гэхдээ юунаас нэг чи юм бэ? Тий, зүгээр потенциал супер хэлжүүл. А та бол имээс сангаас эмхтэн хүн байсан ч потенциал супер гэдэг хэлээ. Ачаах имээс ороод им авах сангийн хэрэгчлээд хүрч. Хүрчих. А ичэн авах юм байхгүй. Потенциал. За за за. За энэ үрээд 2023 оны 10 дугаар сарын 6-ны баасан гарагийн яраа нэвтрүүлэг радиогийн 3 дугаар студиэс хөнгөлтөө хөнгөн байцгааг сураатаар шууд үрээд өндөрлөж байна. За нэвтрүүлгийн хамтран аялагчаар болор чимэг онлайн шоп за мөн эрчүүдэд зориулсан эрч хүүч одоо нөгөө юуний үйл ажиллагааг сайжруулах потенциал сэбрээр хамтран ажиллалаа баярлаа. Нэвтрүүлгийн хамтран ажиллагч эрч хүч хүсэл төсвөр эрчүүдэд зориулсан цогц бүтээгдэхүүн Potency Superior мэдээлэл хутас 8047 2074 8057 2072 хэрэглэхийн өмнө заавартай танилцсан уу? Нэвтрүүлгийн хамтран ажиллагч Бүх Бараг үйлдвэрийн үнээр Болор чимэг онлайн захиалга мэдээлэл хутас 7212 7885. Яна нэвтрүүлэг хөтлөгч хаш мөгий гэрлээ нөмөн Дэлхийн монголчуудын амжилт радио 88.3